Kakaman! Таир Kakaman дуртай дээ. Би дуртай. Мочоо хах дургүй мүү? Би дуртай штэ. Та алинд нь? Би алиныхд нь дуртай. Дан. Сүүзм. Би гүзэлэн дуртай. Хүй, гурлаа найзыгаа өрий тэнэ. За тэгье. За тэгье. Зэн. За, манай нэг өөрийгөө танилцуулаарэ. За, би 6 настай. Намайг Бацэнгэлийн Ами Эрдэнэ гэдэг. Би 57-р сургуулийн 1-ийн Г ангид сурдаг. За, авиалын дайцаар өдөр ямар авиастай ирсэн бэ? Би дууд болон шүлэг уншина, онсох таалгана, ертөнцийн горон уншина. Гүүх, зөндөө халаа авиастай ирсэн мэн тэнэ? Тийм. За, тэгвэл гурал яхлаа дууган сонсох уу? Тэгээ биш ээ. Алтан авч хийслэдэ, айны шоу буцлаада, юусын сарын нэгэн боллоо, ерөөсөө бидний баярда. Номхон мөрөө унлаада, номтой цүнхээ үрлэдэ, эрдэн үнсүлээ давигаа даагаа, дэрдэн сурхаар явлаада. Сайхан цагаан байшинтэй, гайхан олон хүүхэдтэй, сургууль дээрээ багшаар огтулж, сурагч болох сайханда. Мөнгөн хан хүнжин гэнлээ, мянган эзэн дуудлаада, 9 сарын 1 боллоо, ерөөсөө бидний баярда. Манай нэг нэрээ ямар баяр дуртай вэ? Шинэ жил. Ягаад? Өвлөгөө өвөөгөөс бэлэг аваад гой гацуур модоо застдаг. Манай мочогч бас шинэ жил дуртай тий? Тий штэ. Үнэхээр гоё шүү. Одоо тэгтээ яг зун чинь ямар баяр болдог лээ? Хүүхдийн баяр болдог. Оо тий штэ. Миний хамгийн дуртай баяр болно штэ. Бас наадам болдгоо штэ бонго. Оо наадам. Гоё шүү тий. За, одоо харин гурлаа найзхаа шүлгийн сонсох уу? За тэгье. Монгол тухайн хар ус самардаггүй, хаалга алдаж зогсдоггүй, хайч ангаалгаж тавьдаггүй. Хайлган Монгол тухайн сав хоосон буцаадгүй, санснаа бийлэнд тооцдгүй, сар өдрийг товолдоггүй, саруул Монгол тухайн ургын дээгүүр алхдаггүй, усанд ам гардаггүй, утас зэнгэдэж өгдөггүй, уужим Монгол тухайн цугны сүдэр дээр гişигдггүй, суугата ташуур тулдаггүй, сүнэхта суга тинийлэгдггүй, сууд Монгол тухайн зөөхи сүүгээ дээжилдэг, зүн савиндоо итгэдэг, зүв эргэж тойрдог, зөөлөн Монгол тухайн газар хөндөгтөө аргадаг, гал голомтоо тэгдэг, гар сунгаж золгодог, гайхан Монгол тухайн. За, одоо гурван найзаараа онцгой талхаар яна за. Би ганцхан Монгол гэрийн тансаг талгана. Дэнди үгний 70 хүүтэн дажгүй өрөвдөг дархан хоёр авраг тэр юу вэ? Багна. Зүг байна. Хоо! Хөнгөрсөн арганд хөнгөн зам зөмсгөн тэр юу вэ? Том. Боро. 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 Гэрийн бүрээс. Боро. За дахиад хэлтэлээ за. Хөнгөрсөн арганд хөнгөн зам зөмсгөн тэр юу вэ? Эсгий. Зүг байна. Та яаж таагаад байгаа юм бэ? Таагаад таачлаа. За, оо, одоо манай найз чинь нэрээ ертөнцийн гор бас байгаа тий. Тий шүү. За, сансэн дэ та. Ертөнцийн гор Эрдэнэ, дээд Эрдэнэ, энэ нэгдэлт дунд Эрдэнэ, Эрдэм чадвар, доод Эрдэнэ, Эрдэнэс баялаг. Уха! Дахиад байгаа юм ээ за. Баг. За. Манай бонго асуух юм байна уу найзс маань? За би нэг асуулт асууя. За. Манай найз том болоод ямар мэдрэлтэй болохыг хүсдэг вэ? Зураач. Одоо зураг зурдаг уу? Зурдаг. За, ямар зураг зурчих вэ?
гэр бүлийг. Чи бид хоёрыг зураарай заяа. Би зурсан шít. Тийм үү? Тэгээ аваад ирэхгүй яасан юм бэ лайза? Тий, зурга аваад ирэхгүй тий. Мартчихсан юм уу? Тий. Хөө. За за дараа нь бид гуравт харуулаарай заяа. За. Хөөе бонго. Надаа бүр амар гой санаа төрлөө. Хөдөлнөд гурал чим манай үзэгч найзууд маань гой гой бэлэг авч ирдэн шít тийм ээ. Хөдөлнөө тэр бэлгүүдийн өрн гэж гоё гэж араарай гэд өлөжөөвөл гоё юм шүү. Зураг мурга тий. Бас гоё санаа үн тий. Тийм бэ. Тэгвэл найзгаа зураг авчрах юм бол ардаа өлгөнө. Тэгнэ. За. Авьяасаа мундаг үзүүлсэн найзгаа тэхэр одоо тоглоом юм болно да үргэ.